За сайн байцгаана уу. Төр тохом төстэй эрхийг хамгаалах холбооны тэргуун адягийн эрдэнэлэг мөн миний бие мөнгөцөг та бүхэндээ хуулийн цоорхой нэвтрүүлгээ хүргэх болно. Та бүхэн маань хүссэн асуултаа 7018 58 утас руу шууд утас руу залгаж асуугаарай. За ингээд танд өнөөдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Оройн түргье. За асуултаа асууя. За би төслийн ажлаар урт хугацаагаар гадаад явах шаардлагатай болсон тул өөрийнхөө компанийг хүүхдийнхээ нэр дээр шилжүүлэх гэсэн юм. Гэтэл манай хүүхэд эх сард 17 нас хүрнэ. Ийм тохиолдолд яаж зохицуулах вэ гэсэн асуулт байна. За ийм зохицуулалт байдаг. Өөрөлдөх нь бол эрх зүйн бүрэн бус чадамжтай, эрх зүйн бүрэн чадамжтай гэсэн асуудал байдаг. Эрх зүйн бүрэн чадамжтай болж ээж жолооны өмнөх авдаг. Эрх зүйн бүрэн чадамжтай болж ээж компани захирал байх юм өөрийнх нь зохицуулалт нь байгаад ах шиг байна. Тэгэхээр зэрэг шууд 17 настай хүүхдэд шилжүүлэхдээ зэрэг шилжүүлж болохгүй. Энэ бол ер нь тэр чинь эрх зүйн асуудал. Тэгээ ийм тохиолдолд юм бэхтэр нөгөө итгэж хариуцж одоо өөр хүнд одоо итгэх тийм итгэл байхгүй болсон. Одоо хүмүүс их одоо шилжих юм бол янз бүрийн баримт гар хөлийн үсэг зурдгаар юм одоо нөгөө хүүхэд нь уцаар аав ээжээс асуугаал тэгэл хийгээд энэ зохицуултыг бодсон юм шиг байна. Гэтэ энэ дээр болохгүй гэдэг юм байхгүй болно. Гэхдээ энэ дээр юу гэхтэй зэрэг зохицуулсан эрх зүйн хэм хэмжээ гэж бий. Энэ дээр юу орж ирдэг юм бэ гэхтэй зэрэг тэр хүүхэд эрх зүйн бүрэн чадамжтай гэж тогтоолох асуудал гарч ирдэг. За эрх зүйн бүрэн чадамжтайг тогтоолохын тулд юу гэдэг юм бэ гэхээр нөгөө их эцгийн хүсэлт хорооны тодорхойлт амьдардаг барьдаг бүх юм ингээд тодорхойлт одоо сургуулиас чамаагүй тодорхойлт аваад тэр бүх юмыг гаргаад 70,200 төгрөгөө төлөөд өөрийнхөө хариаллын шүүхэд хандаж одоо хүсэлтээ гаргана. Эрх зүйн бүрэн чадамжтай бол тогтоож өгөөч гэдэг. Ингээд тэр шүүх материалыг үзээд энэ цаг хугацаа ороодох юм байхгүй. Сар өрөхгүй хугацаанд шийдвэр нь гардаг. Эрх зүйн бүрэн чадамжтайг тогтооно. Эрх зүйн бүрэн чадамжтайг тогтоогдсон шүүхийн шийдвэрээ бариад тэр хүмүүс жолооны өмнөлгч авч болно, компани захирлж болж болно. Энэ дээр бол нэг тийм санаа зовоодох юм байхгүй. Энийг шүүхээр шийддэг асуудал шүүхнийг шийднэ. Ийм юм би. За дараагийн асуулт. Би хүнээс 25 сая төгрөгөөр хашаа байшин худалдаж авсан ба 5 сая төгрөг төлөх дутуу байгаа. Би худалдаж авсан байшиндаа 10 гаруй сая төгрөгөөр засаж, байшингаа засаж 2 давхар болгосон. Гэтэл надад худалдсан хүмүүс 8-аа буцаах гээд шүүхэд нэхэмжлэл гаргасан байна. Та энэ хэрэгт орж болох уу гэсэн байна. Намайг энэ төлөөлж орох гэсэн юм шиг байна. Гэхдээ би энд хэлэхэд надад хоёр одоо яг энэ хоёр маргааны хоёр талын хоёуланд нь иймэрхүү маргаанд би нэлээд орж үзсэн. Хоёр тал хоёуланд нь л орж исэн. Өөрчлөн дээр буцааж авах гэдэг нэхэмжил гаргасан юм дээр орж исэн. Буцаа авахыг хүлээн зөвшөөрөхгүй гэж орж байсан. Энд нэг асуудлууд бий. Өөрөлдөх нь бол энэ гэрээс татгалзах зохицуулалт хуулийн дагуу энэ одоо гэрээс татгалзаж байгаа гэсэн үг. Худалдаа авах хэлцлээс энэ татгалзах зохицуулалт нь одоо иргэний хуулийн 204 205-аар зохицуулагддаг. Тэгтээ зэрэг чинь энэ шаардлагыг нөгөө талд нь хангаж өгөөгүй. Хоёрдугаар асуудал гэрээ нь ямар хугацаатай гэрээ хийгдсэн. Янз нь бол энэ зээлээр худалдаа авах гэрээний тухайн асуудал руу орж ирж байгаа шиг байна. Зээлээр одоо өөрөлдөх нь бол одоо худалдсан ба шүү дээ. 20 саяг нөгөө 5 саяг нөгөөгөө үйждэг. Ахтай зэрэг чинь одоо энэ дээр чинь зөрчлийн хувьд энэ ялмгүй зөрчил гэж үзэх үү одоо юм зөрчил гэж үзэх үү гэх. Өөрөлдөх юм бол тэр чинь 5-ны 1 буюу нэг 20% асуудал нь 20% ялмгүй зөрчил тооцогдох шиг нь бол бас л сонирм. Гэтэ энэ дээр бол янз бүрийн хувилбарууд байна. Нөгөө тэгэхэд өөрийнхөө оруулсан хөрөнгөө үнэлүүлж болно. Тэгээд сөрөг нэхэмжил гаргаад өөрийнхөө оруулсан юм аавна гэж болно. Эсвэл тэрийг хүлээн зөвшөөрөхгүй байх асуудлууд бий. Энд нэг юм байдаг юм л да. Одоо дээд зүгийн шүүгч П золзоо гэж хүн байдаг юм. П золзоо гэдэг хүн бол бүр цосыг нэлдэг шүү дээ. Юу гэдэг 600 сая төгрөгийн үнэтэй юм дээр одоо 200 сая төгрөгийг төлцсөн. Одоо 400 сая төгрөг дутуу байж хаад. Ч одоо энэ чинь 5-ны 1 нь дутуу биш. Одоо 3-ны 2 нь дутуу байх гэж шүү дээ. Нэг 20-30% мөнгөний төлөөд үйлчлэн 60-70%-ийг төлөөгүй байж хаад чинь. Энэ бол 60-70%-ийг төлөөгүй энэ бол төлбөр маань ялмгүй зөрчил юм а гэдээ хүртэл П золзоо гэдэг шүүгч шийдвэр гаргаж байсан. Энэ бол зүгээр гутам шиг, шүүхийн гутам шиг. Энэ хүний хувьд бол
Гэхдээ яг зол зэй гэдэг шүүгч хэрвээ мэдж байгаа бол энийг үдж байгаа бол хүн өөрөө хэлэх юм бол хандаж болно. Надад бол баримт нь бий. Тэгээд зол зэйгийн энийг заваан балиар юм хийснийхээ дараа зол зэя дэш дэвшээж явсан байж дээ. Яаж дэвшсэн бэ гэдэг асуудал хүртэл өөрөө сонь. Өөрөөр хэлэх юм бол тэр одоо 400 саяын зөрчлийг ялимгүй зөрчил гэж хэлээд шийдвэр гаргасныхаа төлөө шагналд оромшуултанд дэвшсэн юм уу, яаж дэвшсэн? Би энэ шүүгчнэр яаж дэвшээд гэдэг учрыг нь бол би мэддэггүй. Тэгтэл нэг иймэрхүү юмнууд бий. Тэгээ саяны хүний хэлж байгаа юм дээр бид л орж болохгүй гэдэг юм хөө болно. Ганцхан тэрэн дээр одоо шаардах тань дээр энэ тэр гэрээ хэлцэл бусад юмнууд чинь ямар юм байдгийг тэрийг нь үзээд заавал орох шаардлагагүй та нар өөрсдөө хийж болохоор ч юм байж байна. Энэ бол өөр асуудал. Тийм учраас та материал аваад одоо хагас өдөр манай ажил дээр хүрээд ирвэл би наадах чинь харин зохистой хариуг нь хэлж өгч чадна. Ийм л байна. За дараагийн асуулт. Миний машиныг нэг портер шүргчгээд цугтчихсан. Дугаарыг нь сайн харж чадаагүй учраас хойноос нь хөөж өчөөд бариад авсан. Ингээд автыг дуудсан чинь байрнаасаа хөдөлсөн байна гэд явчихлаа. Би хохирлоо авч чадах уу гэсэн байна. Болно л тоо. Энд дээр. Гэтэ бараг нэг гэрчлэх нотлох юмуд байх ёстой. Энийг фото зургаар аваад баталгаажуулчихна гэж. Тэгвэл энэ цагдаагийн хувьд бол нэг асуудал байна. Энэ тэр цагдаа нэмийг үүсгэх ёстой байсан. Тэрний юуг л үнэхээр мөрөгсөн шүргсэн байвал мөрөгшин шүргсэн тохирч байна уу гэдгийг үзэх ёстой. Нэг нь том тэрэг байна, нэг нь жижиг тэрэг байна. Тэгээд энэ шүргэлсэн цэгүүд нь нийлж явах юм бол энэ маань тодорхой хэмжээгээр шалгахдаа тэр 215-аар нь биш. 215 үргэлж одоо дөрөм зөрчих барих гэсэн нэг юм байдгийн эргүүл юм. 216 гэдэг юмар шалгах хэрэгтэй. 216 гэдгийг одоо ослын газрыг орхиж зугатаасан асуудал байдаг. Гэтэл ослын газрыг орхиж зугатааны гэж өөрөө гэмт хэрэг байдаг. Тэгээ энэ гэмт хэргийг зохицуулалтын өөрөлдөх юм бол энийг зөрчил тооцоо торгох гэдэг зэрэг чинь тэр торгодог төрлийн зохицуулалтын дотор нөгөө юу байдаггүй. Заавал эрэг үүсгэж шалгах иймэрхүү асуудал болдог. Практик дээр бол тэр ослын газрыг орхиж явсан улсууд бол нэг замын цагдаа нарт нэг 100,000 төгрөг авилгад нөгөөл гараад идэх юм байна. Гэтэл энэ гараад байгаа нь энэ асуудал маань бас өөрөө буруу юм байдаг. Заавал энэ шүүхээр орохоор зохицуулагчсан тийм юм байдаг. Тийм учраас бол надад тэр ослын газрыг орхиж явсан гэдгээр нь гомд гаргаж болно. Хамгийн гол юмнуудаа баримтжуул тэгээд тэр хүн тодорхой хэмжээгээр бусад юмнууд руу оруулаад нэг гомд гаргаад тэрөө хүлээгээд авчих юм бол өөр бус юм оруулаад үнэлгээ хийлгүүлээд нөгөө юм нэхэж авч болно шүү дээ. Ягаад болохгүй гэж. Нөгөө талаар бол жишээлбэл камергүй газарт ингээ машин зугатаачлаа хүн тэгээд яах юм? Цагдаа дуудаад зогсоод машинаа хөдлөхгүй байгаад цагдаа дуудах юм уу? Цагдаа дуудаад түрээд ирэх нөгөө хүн олдохгүй шүү дээ. Номерыг харж амжаагүй юм бол яах юм? Хогчно гэж хэлээд яваад байгаа шүү дээ. Харин тэр бол тэр хүн хөөгөөд олоод бариад авцсан байж байна. Гэхдээ тэр хөөгөөд олоод бариад авцсан тэр ослын газар одоо өөр машин такси бариад өөр машин олж авах боломжгүй байдаг шүү дээ. Бас нэг өөр юмнууд байдгийг одоо тэр хүмүүсийг бас буруутгадаг 216-гаар хүний хийсэн одоо энэ нэрнгүү сэтгэлийг 216-гаар шийдэхэд байдаг тохиолдол байдгийг. Тэр нэг 2 жилийн өмнө шүү дээ. Нэг хүн ингээд бэлдсэн тэр яралтай эмнэлэгт хүрэх хэвээр нөгөө хүн тэрсээ тэргөө буруутай. Тэдгээр буруутай боловч тэр хүнийг эмнэлэгт хүрэх шаардлага үүссэн. Машин байдаггүй яах вэ? Гараа өргө такси зогсохгүй хөдөөний зам дээр одоо машин зогсгоо байцсан шүү дээ. Тэгэхээр нөгөө хүн гараа өргөд энэ жоо жижиг осол болжээ гэдгийг мэдсэн хүмүүс бүгдээрээ цухтаачдаг. Ягаад гэвэл нөгөө энд ослоо байна гэдгийг мэдээд хэлээ цагдаад хэлчих юм бол нөгөө түл маань гэрчээр дуудагдаад хамаг юм хураалгаад тэгээ байн дуудагдаад нөгөө одоо нэг амьд хүний гэрч босноос хүссэн хүний бай бол гэдэг шиг юм болдог. Тэгэхээр нөгөө хүн тэр хүнийг бүхүүлэхгүй тулд тэр үнийг эмнэлэг рүү аваад явсан байдаг. Тэгээд эмч нар нь бол юу гэхээр тэр энэ хүн маань хугацаа алдалгүй ирлээ. Ахаад нэг цагийн хугацаа алдсан бол энэ хүн нас орох байжээ гэж хэлж байгаа. Ингэт нь цаг алдсан бол нас орох байжээ гэж эмч хэлж хахад тэр хүнийг өөрөлдөх юм бол яралтай зүй арга хэмжээ авсан гэж үзэхгүй өөрөлдөх ослын газрыг орхиж явсан гэдгээр нэмж зүйлслээд шийдгсэн байдаг. Энэ төрөл асуудал бий. Гэхдээ энэ хүн бол яг 216 буюу нэг ослын газрыг орхиж явсан гэдгээр нь гомдоо гараг энэ гомдлыг хүлээж авах ёстой. Тийм юм байна. За энэ үзэгч авч. За та холбогдсон байна. Юм лавлээ. За. Энэ эртний гогоос юм лавлах гэсэн. За 10 сая төгрөг хүнээс жийсэн. Тэгээд
хуунд 10 сая төлсөн 10 сая төгрөг зээлээд хуунд 10 сая төгрөг төлөөд тэгэж үндсэн мөнгөрөөгөө ороогүй шүүхийн шийдвэр гараад 24 сая төгрөг төлөрөө гэж хэлсэн. Тэгээд тэр 24 саяын төлсөн дээр нөгөө 34 сая нийт төлчихөж байгаа бол дагаад 34 нь яагаад 34 болж ийм гэхээр нөгөө 10 сая төгрөгийн чинь 10 сая хүнд явуулах шээ. Тэгээд хүүний 10 сая төгрөг бас өгөх шээ. Энд ийм дутагдлууд их байдаг юм а. Тэр гэрээгээ та нар бичгээр байгуулсан уу? Гэрээгээ бичгээр байгуулаад ингэж явж тэгэл сарын хэдэн үе? 24 ганцхан 34 оронтой тэр 24 өгөх ёстой байж юм болоо. Сарын хэдэн үе хүүтэй? Тэгэл 34 өгч ганцхан 34-ний үгээр нөгөө 10 сая хүү. Тэгээс агаа юу шүү 10 сая хүү гэдэг юм нөгөө сарын хэдэн үе хүүтэй? Сарын 5 ямар өндөр юм? Нэг тэгээд одоо олон жил болж байгаа ганцхан 34 болгоод өгсөн нөгөө мөнгө үүсэж байгаа. Тэгээд 10 сая төгрөгийг 34 болгоод төлсөн. Буцаагаад 10 сая төгрөгөө авч болохгүй. Хуулийн тийм заалт байдаг юм болов уу гэж асууж байгаа. Шүүхийн шийдвэртэй юм дээр бол та буцааж авах гэсэн ойлголт бол байхгүй. Тэгээд хоёрдугаар илүү төлсөн гэж бол үзэхгүй юу? 24 шүүхэл 24 төлсөн. Би болохоор 34 төлчихэд байгаа. Яг л өмнөх төлсөн чинь хүүндээ төлсөн учраас төрөл хамаагүй болчихж байгаа. Зөв. Агтаар анхны хийсэн гэрээгээр шүүхэд явсан уу? Ахиж өөр гэрээ байгуул шүүхээр орсон уу? Анхных нь гэрээ байсан тэгээд гэрээ чинь юу яачих вэ? Хүүгийн төлсөн чинь үнцэн богсон уу тэгээд хүүгийн хүүг авахгүй. Иргэд хоорондын юм дээр хүүгийн хүү гэсэн ойлголт ерөөсөө байхгүй. Хэрвээ тиймэрхүү юм байгвал та нэг над материалаа нэг аваад хүрээд ирлээ би үзье. Наадсан банкос хэрэгтэй байгаа юу? Тэгээ ард хэрэгтэй байна. Хагас өдрөл хүрээд ир би үзье. За тэгээ. Асуулт байна. За асуулт байна. Би нэг хүнтэй 10 сая төгрөгөөр тохиролцож төсөл хийж өгсөн. Гэтэл байгууллага нь тэр төслийг хэрэгжүүлчихэд намайг компанитай гэрээ байгуулаагүй учраас үлдэгдэл төлбөрийг өгөхгүй шүүхээрээ яв гэлээ. Би урьдчилгаанд нь 70,000 төгрөг авсан ба бас иргэд хоорондын гэрээтэй төслийн мөнгөө хаанаас яаж авах вэ гэсэн байна. За энэ бол ерөөсөө юу юм бэ? Төсөл хийгээд байгууллага хэрэгжилсэн байгууллагын захирал нь ч юм уу эрх мэдэлтэй этгээд гэрээ хийсэн тийм юм байна. Тэгэхээр энийг шүүхэд нэхэмжил гаргаж болно. Нэхэмжил гаргахдаа хамгийн гол нь юу вэ? Өөрөө тэр төслийг хийсэн гэдгийг нотлох нэг юм байх хэрэгтэй. Тэр компьютер дээр ч байдаг ч юм уу эфэн жидийн байгаа нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал тэр төслийг хэрэгжилсэн байх хэрэгтэй. Тэр тухайн байгууллага. Хэрвээ төслийг хэрэгжилсэн байх юм бол хоёр хариуцлагчтай шүүхэд өгнө. Бодвол одоо тэр нөгөө хүн нь болох тэр ажилдаа баг одоо байхгүй болсон байдгийг иймэрхүү улсууд ажлаа хаяад явсан ч юм уу эсвэл ажлаас халагдсан тийм байдгийг нөгөө гэрээ хийсэн улсууд. Тэгээд нөгөө байгууллага нь та манайтай гэрээ байхгүй юм гэж хэлдэг. Тэгтээ тэр ерөөсөө тэр төслөө үнэлэхийн тулд өгвөл нөгөө үтгээдийг нөгөө байгууллагын хамт шүүхэд өгдөг юм. Тэр нөгөө этгээд ч олдохгүй хаяг нь олддоггүй. Тэр хамаагүй байгууллагатай нь хамт өгч байгууллагын хаягаар нь шүүхэд өгч нь байгууллага нь ороод ирнэ. Байгууллага нь ороод ирэх юм бол иргэний хэрэг үүсчээ иргэний хэрэг үүснийхэн дараа нөгөө гэрээ хийх этгээд нь олдохгүй байхад эрийн сурвалж болчихдөг. Энэ болохгүй ш болно. Болох юм байна наадах чинь бол. За та холбогдсон байна. За асуулт асуугаарай. Хуулийн асуусан. Би одоо эхнээс болоод 4 жил болж байгаа шүү дээ. За. Яачаад гэсэн бэ? Эхнэрээсээ салаад хүрээ. Одоо яах вэ? Яа. Яа салах вэ? Гэрлэлтэд салгаагүй байгаа мó те гэрлэлтийн баталгаагаа. Та хүүхдтэй юу? Салгаагүй байгаа. Эхнэр харин хотын зурггүй болсон. Тэгээд хаа нөгөө мэдчихгүй. Хүүхдтэй юу? Хайгын олдоо. Та хүүхдтэй юу? Хоёр хүүхдтэй. Хоёр хүүхд насан турш нь хүрээгүй юу? Хүрээгүй. Хоёр надад сургууль. Өөр дээр ч байгаа юу? Өөр дээр байгаа. За тэгвэл та шүүхэд нэхэмжил гаргана. Нэхэмжил гаргахдаа зэрэг хаяг нь олдохгүй байгаа бол та эхлээд 70,200 төгрөг одоо та аль дүүрэгт байдгийг? Би хөдөө нутгад байсан. Аль аймаг? За тэгвэл Увс аймгийн шүүхэд
та хүсэлт гаргана. Өөрөлдөх юм бол эрийн сурвалж бол хүсэлт гаргадаг. Тэгээ эрийн сурвалж бол хүсэлт гаргаад тэгээд тэр эрийн сурвалжлах шүүх маань эрийн сурвалжлахын шийдвэр гаргана. Таны хүсэлтийн дагуу. Яагаад одоо эрийн сурвалжлах гэж байгаа юм тодорхой бичнэ. Тэгээд хүсэлт гаргаад ингээд эрийн сурвалжлах шийдвэр гарангууд энийг цагдаагийн байгууллага гүйцэтгээд танаа нөгөө их нэрийг чинь олоод бариад ирнэ. Хаягийг нь тодорхой болгоод ирнэ. Тэнгүүт нь тэр хаягаар нь та нэхэмжил гаргахдаа хүүхдийн тэтгэлэг тогтоолгох, гэр бүл цуцлах гэсэн ийм шаардлагаар нэхэмжлээ гаргацна. Одоо олон жил болсон үлдээд автоматар янз бүрийн байхгүй. Автомат юм гэж байхгүй. Ягаад гэвэл хүүхдтэй юм дээр автомат байдгүй. Хүүхдгүй тохиолдолд тэр автомат ч байж болдгийг. Ойлгосноо. За. За дараагийн асуулт асууя. Надаас 27 сая төгрөгийн барилгын материал зээлсэн. За энэ хүн авч. За та холбогдсон байна. Байна холбогдсон байна. Би нэ асуулт асуу. За. За асуу явчаарай. За сайн байна. Би нэг хоёр ачи маань ээж гадаад гараад явчаад одоо 6 жил болж байгаа. Нэг хүүтэй амьдарч байсан. Тэгээд гэрэлтэй цуцуулахгүйгээр хоёр хүүхдээ нөхдөөгөө хайчаад гараад одоо ээж шамаа авна гэж хэлээд одоо 7 жил болж байгаа. 8 бүчлэлтэй орж байна. Тэгээд одоо энийг яаж баталгааг нь салгуулах вэ? Хүүхдүүдийн тэтгэмж яаж авах вэ? Би одоо тэтгэврийн хүн. За хүүхдүүдийн тэтгэмж авах тухайн асуудал энэ тэтгэмжийг нөхөн авнагс ойлголт бол байдгүй юм. Тэгэхээр тэтгэрийг нөхөн авнагс ойлголт тахгүй. Танаа хүү чинь юм дээр байгаа тийм үү? Хотод Монголд байгаа тийм үү? Хүү аав дээр байна гэсэн үг шүү дээ. За тэгэхээр тэр нөгөө хүүхнийг эрийн сурвалжлуулж болно. Тэр хадагшаал гараад явсан гэсэн яг хаана мэдгүй гэрийнх нь бас мэдгүй хараар явдаг гэж хариулдаг. Ер нь ийм юм биш үү? Одоо ингээд шүүх наадах чи хүлээж авахгүй тухайн асуудал би ахтай тэр хүүхдийн асрамжийг тогтоолгын одоо энэ аав нь ч одоо хүүхдээ хаяа явчлаа ээж нь хаяа явчлаа гэсэн жоохон тийм зал хэрэглэхгүй бол шүүх хүлээж авахгүй. Жижигэн зал хэрэглээд аав ээжээр хоёулыг нь хариуцлагчаар татчих. Аав нь байгаа. Тэр нь хамаагүй гэдэг шүү дээ. Тодорхой аягүй байгаа даа. Гадаад гарсан л гэдэг. Гого. Аавыг нь хариуцч аав ээж хоёр хоёулыг нь хариуцлагчаар татаад та шүүхэд гаргаад өгчих. Нэг хэмжээд гаргаж өгнө. Тэгээд эргүүлээд шүүх авчаад эсвэл дан аавыг нь татаад авчаад өгсөн ч болно. Тэгээд нэг шийдвэр гаргуулдаг ч юм уу яадаг чинь нэг ингээд эсвэл дараад нь эндээс эрийн сурвалжлуулах хүсэлт гаргаад эрийн сурвалжлуулж болно. Ингээд хэрвээ хүүхдийн мөнгийг аав ээж хоёроос одоо нэхэн штэ аав ээж хоёроос нь хүүхдийн мөнгө нэгсэн тийм шийдвэр гаргуулчих юм бол дараад нь ээжийг нь ирэхээр нь тэр мөнгийг ээжээс нь нэхэж болно. Тэрнээс биш бол хизээ хойно Монголд орж ирсний дараа нэхэд тэр нэхэж шүүхийн шийдвэр гарсан өдрөөсөө хойш тэтгэлэг тогтоогддог учраас нөгөө тэтгэлгээ авч чадхаа байчна. Тийм учраас аавыг нь шүүхдэг гэж байгаа тэгээд тэрийг нь дараад нь аав ээж хоёроос нь гаргуулахаар болж болно шүү дээ. Ийм юм би. Бас нэг шүүгчийг жоохон залдах хэрэгтэй. Тэгэхгүй бол шүүх хүлээж авахгүй наадах чинь. Аавнууд байгаад байгаа. Харин тэгээд яагаад аавтаа нь хувилдаад шүүхийг залдчихгүй юу? Яагаад болохгүй гэж. Ойлгож байна уу? Шүүх наадах чи хизээч хүлээж авахгүй учраас харин тэгээд авахгүй учраас залд гэж хэлээд байна шүү дээ. Шүүх та нарыг чирэгдүүлдэг бол бас шүүхийг жоохон хөөрхөн хуурчхад яагаад болохгүй гэж. За энэ үзэгч маань буцаад учрыг нь ойлгохгүй бол буцаад бидэнтэй холбогдож болно. Бидэнтэй холбогдох хуудас 9602 9703 708968 гээд тэнд бэлэгдсэн дээр гарсан байна. За та холбогдлоо. Сайн байна. За сайн байна. Одоо 2 жилийн 2015 он. Та телевизийнхээ дууг багасгачаарай бүр. За тэгээд чанга яриарай. 15 онд худалдаа авах гэрээгээр нэг автомашин авсан юм аа. Тэгээд авснаас хойш тэр машинд 8 гаруй сая төгрөгийн засвар үүсдэг. Тэгээд ажил гаргасан тэр маань эвдэрцүү байхгүй юу? Тэгсэн одоо тэрийг одоо бид нар гэрээгээр зарсан хүмүүс маань одоо шүүхтэр эрүүгийн хэрэг үүсгээд залхингийн хэрэг болгочиход байна. Өөрийн чинь залсан гэдэг юм уу? Тэ? Яадаг гэж өөрийн чинь залсан гэж байгаа юм? Гэхдээ яг гэрээгээр халахлсан залсан хийлээ мөнгө төгрөгөө. Яасан? Мөнгө нөгөөгүй юм уу? Гэхдээ тэр чинь авснаас хойш 8 гаруй сая төгрөг засвар үлдээгээд одоо хүртэл
2 жил зогссон машин. Хэдэн сая төгрөгөөр авсан машин? Автомашины төслөө гэж байгаа шүү дээ. Тэр бидний нэр дээр шилжүүлж өгөөгүй байгаа байхгүй юу? Тэгвэл наадсан гэрээ хийгдэг гэсэн. Боддоор хийгдэг байна гэсэн. Өөрөөр хэлбэл эрхийн зөрчилтэй учраас та татгалзах хэрэгтэй гэрээнийсээ. Өөрөөр худалдаа авах гэрээнээс татгалзах хэрэгтэй шүү дээ. Татгалзаж байгаа энэ тохиолдолд та тэр машинд хийсэн засварынхаа мөнгийг нэхэж авах хэрэгтэй. Энэ гэрээнээс татгалзах зохицуулт руу наадах жорно. Тэгээ бас нэг юм би татгалзах зохицуулт байна. Иргэний хууль 204 205-аар зохицуулагддаг учраас тэр нөгөө этгээд дөрвөө нэг бичгээр нэг юм өгөх ёстой. Тэр нь бол гэрээнээс татгалзаж байгаа нэгдгээ бичээд өг. Тэгээ сарын дотор хариу өгөхгүй шүүх танд. За та холбогдсон байна. За та асуултаа асуугаарай, холбогдсон байна шүү. За та асуултаа асуугаарай, холбогдсон байна. Байна холбогдсон байна. Телевизрийнхээ дууг багасгаарай. Тэгээ утсаараа бидэнтэй яриарай. Би нэг жилийн өмнө нэг хүн солонгос гарах гээд сая $1000 өгсөн байхгүй юу? За. Тэгээ нөгөө хүн холбогдохгүй болчиход тэрийг одоо би яаж олж авах вэ? Солонгос байдаг хүн байхгүй юу? Солонгос байдаг хүнийг та олж авах ямар ч боломж авахгүй учраас та зүгээр шүүхэд одоо ингээд надаас мөнгө авсан гээд энийг эрен сурвалжилж өгөөч гэдэг эрен сурвалжлах шийдвэр гаргуулчих. Тэгээд эргүүлээд орж иртэл нь хүлээгээл байж байна. Өөрөлдвөл нэгэнд эрен сурвалжлах шийдвэр гарсан учраас нөгөө итгэдэг Монголд орж ирэнгүүт нь хил хамгаалалт дээрээс барайл авдгийг. Тэгээд та хэмжээ шүүхэд гаргаж болно гэсэн үг. Тэгэхгүйгээр та одоо алгууштай 1 жил боллоо, 2 жил боллоо, 3 жил боллоо та хэмжээ гарах эрхээ алдчихдаг. Тийм учраас өөрийнхөө эрхийг хамгаалахын тулд одоо шүүхэд эрен сурвалжлах одоо хүсэлтээ гаргана. Энэ нь бол 70,200 төгрөгийн тэмдэгтэй оромж төлөөл хийгддэг. За асуулт асууя. За та холбогдсон байна. Байна холбогдсон байна. Энэ орой минь дөрөв. Баярлалаа орой минь. Би нөгөө зүйл авчихсан. За асуугаад явчаарай. Асуултаа асуугаа явчаар. Манай хүн нөгөө хилийн зэрэгт алга хаажаа тэнд нөгөө нэг статус одоо хөлгөө болоод ирсэн. Тэгээ одоо яг тэр сая би хилийн зэрэг ашиг шүүлгэсэн зүгээр зэрэгт яг халагдсан юу ташаал байхгүй зэрэгт явсан үнэн гэсэн тийм юу замфаалсан. Өөр юм болохгүй энийг бас яаж хөлсөн бэ? Яаж хөлөх гэж хаана хэвтэж имжлүүлсэн тэр хөлгөө болоход хаана хэвтэж имжлүүлсэн? Улаан бол хамаагүй эмнэлэгт очсон бай тарааш хөл гараг болсон юм бол. Ахаа нэгэн төлөө тавьсан. За тэгвэл нэгэн эмнэлгээс нь очоод та яг тэр нэг архивын материалаас нь та эмнэлэг төвчүүлжсэн одоо баримтыг нь гаргаж авдаг. Тэрэн дээр юу гэдэг тэр хаанаас яагаад эмнэлэг төвчсөн бэ гэдэг маань тэр стор бус юм дээр чи бичигдсэн байдгийг. За тэрийг аваад тэгээд Батлан хамгаалах ямаг шүүхэд өгөө та одоо нөхөн төлбөрийн асуудлаа нэхэж болно. Батлан хамгаалах ямнаас нэгж авах шүү дээ. Хараа газараас нэмчихнэ. За зөвчт маань их холбогдож байгаа юм. Зөвчтэй авъя. За та холбогдсон байна. Би түрүү холбогдсон юм байна. За. Гүйс асууж чадсангүй. За. Тэгээд машины холбогдлолтой энэ дээр юу үсэгчд одоо шүүгээр тасалах гэдэг байгаа байхгүй юу? Гүгөө тэ материалын авь дээр би үзье л да тэгвэл. Ямар материалтай юм? Юутэй юм? Яагаад эрэг үүсгэж? Харин хэлж штэ тэр гэрээний заллингийн юуг нь ерөөсөө хамаахгүй. Тэр юм материал авь дээр би үзэж заллин үүсгэхээр юм байна уугүй юу? Харъя. Хоёрдугаар асуудалд гэрээний заллин гэж хэлэгдэж байгаа юм голчлон та нэг юм мэдэхгүй. Нөгөө прокурор цагдаатай нэг жоохон 5-10 цаас өгөөл хийдэг танил талаараа хийлэгдэг юм байдгийг. Тэр танил талаараа хийлэгдэж байгаа бол тэр прокурор цагдаа хоёрыг нь одоо юунд өгчдөг штэ. Прокурорыг нь яс зүйд нөгчдгийн цагдаагийн одоо цагдаагийн ерөнхий газрын одоо дотоод хяналт аюулгүй байдлын газарт өгч болдгийн. Эсвэл улсын мөрдөн байцаах газрын тусгай субъектыг хилцгээд өгч болдгийн. Тэр материал авь дээр үзье гэж байна тэгвэл. За. За нэг асуулт бол. Надаас 27 сая төгрөгийн барилгын материал зээлсэн. Гэтэл надаас материал зээлсэн хүнийг ажилуулж байсан байгууллага нь ажлаас нь халчихсан. Нэхэмжлэл гаргахаар хаягандаа байхгүйгээд
Байгууллага нь болохоор надтай гэрээ байгуулаагүй, зээлээр аваагүй гэд байна. Энэ хэрэгт туслаач гэсэн асуулт байна. За энэ бол юу вэ? Түрүүн би хийсэн тэр төслийн тухай асуудал яригдсан. Нэг төслийнхээ мөнгийг яаж авах юм бэ гэдсэн. Яг тэрнтэй адилхан зарчмаар явна. Нөгөө байгууллага шүүхт өгөөд нөгөө хүнийг хамттан шүүхт өгөөд нөгөөдгийг нэрийн шуурдлуулаад олоод ингээд байгууллагын тайлбар өгнө. Тэгээ энүүгээрээ шийдэгдэнэ. Өөрөлдөө тэр байгууллагын тэр барилга бус юмд нөгөө материал ч орсон байгаа шүү дээ. Тэгвэл материал энэхэл авчихгүй өөрийн чинь юм чинь. Энийг шүүгээр шийднэ. Энэ дээр бол нэг санаа зовоодох юм бол надад бол байхгүй гэж бодож байна. Шаардлагатайг бол тэр нийлүүлжсэн баримтчиг аваад над дээр хүрээ тэр би хэмлэлийг чи бичээд өгье. За та холбогдсон байна. Араа ингэшээ. За. 7 сая төгрөг хүнээс хүнд зээлсэн. За та жоохон чанга яриарай. Байгуулт гаргаж өгнө гэдэг 7 сая төгрөг өгсөн юм. За. Тэгсэн чи одоо тэр хүн цагдаад өгсөн чинь тэр хүн дахиад цаашаа хүнд өгөөд алдсан юм мөнгө. Би болохоор анх өгсөнөөс аавна гэж бодсон. Цагдаа болохоор энэ хүн дамжуулсан байна. Энэ хүн одоо хамаагүй гэж хэлсэн. Тэр одоо яадаг бол. Энд та яах гэж цагдаад өгсөн юм ер нь? Цагдаа ерөөсөө тэгдэгэн штэ. Наад чинь юуны иргэнэл маргаан юм чи өгсөн гэрээ хэлцэж хийсэн юм уу хийгээгүй юм уу? Гэрээ хэлцэл хийгдсэн байсан уу? Цацалгасан байна. Үгүй хийгээгүй зүгээр шууд. Тийм учраас нэгэнд авсан өгсөн гэсэн одоо баримтайгаа юм чинь нөгөө хэргийг нь хэрэгсэхгүй болгуулад тогтоолыг авчих. Тэгээ шууд иргэний журмаар нь хэмжээ гаргачих. Одоо хаяг маяг бос юм цагдаа дээр олдсон байгаа цагдаа дээр байж байгаа материалыг нь аваад шүүхэд нь хэмжээ гаргаад тэгээ иргэнийхээ журмаар яв. Тэр нь арай хурдан уу те? Ерөөсөө л тэгж явна та. Тэнд одоо авсан гэдгээ хүлээн зөвшөөрсөн аваад өөр хүн дамжуулсан. Өөр хүн дамжуулсан уу тэр задлан байлсан гэх тэр хүмүүс хариуцлага өгсөхгүй. Гүйл ажиллан гээд юу хариуцлах юм? Юу ч хариуцуулахгүй цаадуул чинь. Өөрөөр хэлбэл нөгөө хүн нь авсан хүн нь олдохгүй нэгэл эрүүгээр үүсгэл нөгөөдгөө чи төдгөлжүүл чаяал тэгэл та 10 жил 20 жилийн дараа л энэ цаа асуудал нь шийдэгдэнэ. Тэрэнд бол зүгээр бошуухан шиг наад юм эрүүгийн хэргийг нь хэрэгсэхгүй болгуул чаяал тэр хэргийг хэрэгсэхгүй орсон тогтоолыг аваад шүүхэд өгөх нь танд бол хамаагүй түргэн. Алга. За та холбогдсон байна. байна. Арамын төргий. Арамын. За би нэг юм лавж асууя. Энэ би одоо 2013 онд хүнд задуулаад ажлынхаа мессен дээр байж байгаа задуулаад тэгээд цагтаа дуудаад эмнэлэг дуудаад тэгээд тэр машины дугаар номерыг өгөөд тэгээ шүүхэд өгсөн чи одоо цагдаад өгсөн чинь цагдаа эрен сурвалж идэх нэгэд одоо бүх 2013 оны хэрэг одоо болчихно ингээд шийдэгдэхгүй. Тэгээ очиод уулзахтай зэрэг өөрөө хүнээ бид нар танихгүй гэж хэлэх юм аа. Энэ ямар учиртай юм бэ? Танихгүй гэж машиныхын дугаарыг өгчөө үстэй. Өгсөн цэрийн дугаартай нөхдөд ийм машин байхгүй байх гээд байгаа. Байхгүй биш байгаад байхгүй юу? Байгаа мөрлөө одоо яадгийн янз бүрийн юм байгаа. Наад асуудлыг чинь ажиллагаа хийгээгүй байна гэд наадхыг чинь дотоод хяналтад нөхгүй эднэрээс ажиллагаа хийхгүй өөрсдөө ол гэдэг би таанаас олох юм бэ. Машиныхын дугаар нөхөөс илүү яах юм бэ гэд нөгөө цагдаагийн ерхий газрын дотоод хяналтанд өгчих тэгвэл. Яа баярлалаа. За та холбогдсон байна. байна. Сонгуулийн ерхий орооны дараагийн содон цэрэг одоо сонгуул хүчингү болох юм бол маш их заалгаар нэгэд их буруу зүрх юм ярих юм аа. Гэхдээ угаасаа энэ хоёр том намж 27 жил ард иргэн дээр тоглоод 2-3 хуваагаад гадныхан дээр нийлж байгаа газар нутгийн худалдаж эх орноо худалдаж баяжж байгаа үстэй. Тэгэхэд одоо тэр содон зэрэг ямар сонио хүн бэ? Манай ард иргэд ингэтэл эсрэг үйлчлэл хийхгүй өөр хүч өрөх боломж байхгүй ч битгий сонгуулийн балиар юмнууд өстө үнэхээр зөв дургу хүрч байна өстө. Балиар навшлаа надад Монгол үндэсний өсгөө надад ганцаа гарах бүх нөхөө бэлтгэсэн байгаа шүү. Надад зүгээр жүжиг тоглож байгаа. Өчигдөр шөнийн асуудлыг яриад байна уу? За энэ нэг өчигдөр шөнийн асуудлыг яриад ах шиг байна. Өчигдөр шөнө энэ содон зэрэг нөгөө энэ сонгуул ерөнхий хорооны даргаас чинь болоод би шөнө нойргүй хонлолдоо би өглөө өөрөөр л нэг онцсон уу яасан нэг юм асуудал гарсан. Юу гэдэгтэр энийг сони юм болсон шүү дээ. Би ч ойлгоогүй. Энэ хүн ойлгохгүй байгаа юм чинь би ч ойлгохгүй байхын бас аргагүй байна. Шөнийн нэг
11 12 гэл ингээл явж итэл одоо инколд хин хоёрын хооронд Ганбаатар хоёрын хооронд чинь 10 хэдэн мянган саналын зөрүү гараа явцсан. 10 хэдэн мянган саналын зөрүү гарангууд одоо нөгөө ардын намын удирдлагууд чинь нөгөө садан цэрэнд нөгөө сонгуулийн хорооны дарагтаа сонгуулийн ерөнхий хорооны дарагтаа уулзчихдаг юм байна. Уулзсангууд ерөөсөө нөгөө явж исэн хар машины чинь тоон зогссон. Тэгээд шалтгаан юу байсан бэ гэдгсэн чинь ерөөсөө бүх хар машинууд нь гоцсон 80 хэсэг одоо 1800 хэсгээс чинь 1000 одоо хэдгийн 700 хэдэн хэсэг дотор бол одоо Ганбаатар 12 мянган хүний саналаар илүү байдаг юм байна. Тэгтэл 80 хэсгийг юу гэж хэлж байгааг бол ерөөсөө миний ойлголтоор бол одоо инкол даргын одоо ялгах ёстой байсан тойргууд нь гацчлаа гэдэг шиг байгаа юм. Одоо нөгөө саналын юм эднэр өрүүлэхгүй. Би энийг ойлгохгүй байхгүй юу? Яглаараа зөвхөн инкол даргын ялсан хэсгүүд нь гацчдгийг тэгтээ зэрэг хэний ялсан одоо Ганбаатарын ялсан болоод тэр Батуулгын ялсан хэсгүүд нь болохдоо тэр гацхгүй мэдээлэл өгдөг. Мэдээгээ өгөхгүй болохдоо зэрэг мэдээгээ өгөхгүй бүх газрууд нь инкол дарга галчиж байгаа байхгүй юу? Тэгээ нэг хар машин толж байгаа шүү дээ. Тэгээ би эндээс нэг юм харсан. Би энийг одоо зөвлөлөө барьлаа гэсэн нэг юм хэлэхгүй. Тэгтээ хамгийн гоё юм нь бол юу гэвэл ёстой энэ хар машин бол ёстой тасархай машин юм байна л гэж ойлголоо. Ёстой мундаг ухаантай тасархай машин. Хүнийг намаар нь ялгардаг юм байна шүү дээ. Монгол ардын намын одоо дарга инколдын санал одоо ялсан юмнууд бүгдээр ингэ гацааж хагаад одоо төгсгөлд нь одоо үүрээр юм гаргаж игдэг. Бусдыг нь бол өмнө гаргадаг. Тэгэл ерөөсөө 1700 хэсэг дээр Ганбаатар ялдаг, 80 хэсэг дээр нь инколд ялдаг. Тэгээд инколдын санал нь илүү гарчдаг. Би энийг ойлгоогүй. Гэтээ би энэ дээрээс юу харсан бэ гэдэгтээ зэрэг хоёр юм харагдсан. Нэгдүгээрт хар машинд итгэж болохгүй. Нэгдүгээр асуудал нь. Хоёрдугаар асуулт нь хяналтын тоолгыг нөгөө мэдээгээ өгөөд ерөнхий орон мэдээг өгөөд зарлагдахаас нааш хяналтын тоолго хийлгэж огт болохгүй. Ягаад гэвэл тэр одоо нэг 10 машин байлаа гэхэд чинь 10 машин 10 машины чинь 3 машин дээр хяналтын тоолго хийлгэнэ гэдэг. Тэгээд нөгөө 3 дээр нь хяналтын тоолго хийлгэнэ яг ясгаар нь. Үлдсэн нөгөө 7 дээр нь өрчөний тоглоом явагдчихж байгаа байхгүй юу? Тэгтээ тэр ерөөсөө хар машинаар хийж байгаа бол давхар гар тоолго хийн. Эсвэл хяналтын тоолго хийн. Бүгдд нь. Нэг хэсгээр л хяналт хийх юм бол болохгүй. Хоёрдугаар асуудал яг гоо цөөхөн сонголтоор хийж болно. Ганц хоёр машин дээр хяналт хийж болно шүү дээ. Гэхдээ тэрийг ямар юм дээр хяналт хийх вэ гэвэл нөгөө сонгуулийн дүнгээ нэгтгэхэд нөгөө сонгуулийн ерөнхий орон нөгөө сонгуулийн ерөнхий орон самбар дээр нөгөө тоо дүнгийн тавьсныхын дараа хяналтаа хий. Энийний дараа хяналт хийх юм бол харин ёстой гоё юм гарна да. Тэр нөгөө хиний миний одоо жишээлбэл дорж саналаа өгье гэж хүмүүсийн өгсөн дорж 10 саналыг одоо гомбор навж шилжүүлж хийж энэ тоглоом чинь хизээ хийгдэх юм бэ гэхээр сонгуулийн одоо жишээлбэл бол одоо бүх хэсгийн орноос одоо би одоо Монгол ардын хувьсгалт намч арчилсан намч ганцхан юм байж штэ. Тэр 80 хэсэг дээр нь тэгвэл одоо хяналт хийхгүй. 80 хэсэг дээр нь хяналт хийх гэдэг юм баггүй. Бүгдээр ингээд одоо шүүхэд өгдөг юм уу, цагдаад өгж идэг юм уу, тэгээд одоо өөр шүүхийн журмаар одоо тэр тоол ажиллагааг зохицуулахгүй болохгүй хаа. Гэхдээ шүүх мэдээж асуудал аль талд нь нэлээ бүүмэд би ойлгохгүй байгаа шүү дээ. Тэр энэ бол амьдрал өстой гоё юм болсон. Өстой тэр хар машин гэдэг чинь одоо бүхэл одоо хэдэн жилийн турш хар машин шиг мундаг юм алга байна гал ардын намын чарлаа, арчилсан намын чарлаа. Сүлдээ арчилсан нам нь бас тэрнээсээ эргэлзээд ах шиг байна. Гэтэл үнэн чанартай хар машин гэж ямар юм бэ гэдгийг урд чинь 2 цагаас шөнийн 2 цагаас хойш харлаа. 1 цагаас хойш харлаа. Энэ л супер юм байна. Аргагүй дээ. Тэр нөгөө Обама чинь тэр Трампыг одоо хар машиныг лөвөрлагаад бон гомд гаргаад яваад байсан. Энэ бол үнэхээр аргагүй юм байдгийн байна гэж урд чинь харлаа. Урд чинь би өөртөө супер юм харсан. Тэгээд би унтаж чаддгүй. Шөнө одоо хэдэн цагт сунцсан. Ийм л юм боллоо. Нүл гайхамшигтай машин биш. Ерөөсө супер элби машин. Нэг элби машин одоо өөр газар мадарт хэрэглээд өгвөл гоё юм биш. Тэгээ би бодоод байгаа юм л та. Ингээд өчнөө ингээд асуудал одоо жишээ нь цаг 2 цагийн дотор л 2000 саналаар нэмэгдсэн шүү дээ, тий? Энэ холтгоон санал тэгэхэд одоо энэ хэвлэл мэдээллээр нэг тийм асуудал ерөөсөө яригдахгүй байгаа байхгүй өнөөдөр гэхэд энэ тал дээр эрх баригчид үнэхээр хүчтэй юм аа. Эрх баригчид гэдэг юм байхгүй. Энэ бол хаалтын гэрээ гэж юм байдгийг. За хаалтын гэрээ гэж юу байдгийг бэ гэдэгтээ тэр би одоо
телевизтэй байгуулсан сангийн газартай байгуулсан ийм хаалтын гэр өмнөд би урд нь үзчихсэн. Тэгээ би нэг удаагийн нэвтрүүлгээр хаалтын гэрэг би хүртэл урд нь одоо өөр телевизээр явж байхад би тэр хаалтын гэрэг уншижсэн. Тэгээд тэр нэгэнт хаалтын гэрээний ард талд нэг 10 сая төгрөг байдгийг. Өөрөлдөх юм бол нөгөө телевизч ба сонирч ба нэг 10 сая 20 сая хэдэн төгрөг гэдгийг аваад хаалтын гэрээ аваад тэрэн дээр гаруус зураад өгсөн. Тэр хаалтын гэрээгээ зөрчсөн нөгөө телевизч нөгөө 20 30 сая төгрөг төлөхөөр тийм гэрээ хэлцэлтэй байдаг. Гэтэл тэр нэгэнт телевизүүд хаалтын гэрээтэй юм бол энэ материалыг гаргахгүй. Өөрөлдөх юм бол би өглөө 8 цаг 9 цаг хүртэл би ерөөсөө телевизүүдээр үзээд хайгаад одоо нэг шөнийн болсон юм одоо ТV-сээр гарсан нэг би хахад энэ синегээр гарсан юм үзэхэд үзэж чадаагүй. Бүгд телевизүүд хаалтын гэрээтэй юм шиг бүгд хаагдсан л байна лээ. Энд чинь супер шүү дээ. Гэхдээ аймаар супер юм байгаа. Тэгээд тэр аймаар супер юм бол үнэхээр Монгол би одоо сонгуул явагдсан уугүй юу гэдэг асуудал өөрөө эргэлзээтэй юм байна. Гэхдээ шөнийн тэр 2 цагаас өмнөх тоолгонууд бол ер нь бол 1 цагаас өмнөх 12 цагаас өмнөх хийгдсэн тэр тоолгонууд бол үнэхээр шударгал гэж би бодож байна. Үлдсэнийг нь би шударгуу шүү гэж би хэлж мэдэхгүй. Тэгтэл манай хар машинууд бол янзын супер машинууд. За үзэгч. За та холбогдсон байна. За холбогдсон байна. Та чанга ярээрэй. Байна. 20 минут тань ажилласан. За баярлалаа. Юм давсгсан. Тэрүүгээр баталгаа талаар. За та жоохон чанга ярээрэй. Тэрүүгээр баталгаа талаар. Тийм хөдөлгөөн гэдэг таалаач юмштэй. За. Тэгээд би хоттой дуудуулаад хайр маягийн нэвтрэлтэй тэр дуудуулаад яг хөө хөдөлгөөнөд шийдгүү. Шүүгээр ороод хэдэн дөрвийн заад гаргахын тадрыг хийж өгөөч. 70,200 төгрөгийн зардал гарна нэгдүгээрт. Хоёрдугаарт нөгөө одоо байж байгаа эхнэрийн чинь байж байгаа газрын шүүх хэрвээ тэр хүн хөвсгөл байдаг бол хөвсгөлийн шүүхэд баян үйлгэд байдаг бол баян үйлгийн шүүхэд та нэг хэмжлээ гаргана. Хэрвээ хүүхэд мөхөд байдаг бол өшөө нэг явдалтай. Хэрвээ хүүхэд мөхөд байхгүй бол тэгээ хэлбэрхэн шийдэгдэж байна. Эд хөрөнгө маргааны зүйл эд хөрөнгө байдаг бол бас л явдалтай. Эд хөрөнгө байх маргааны хөрөнгө байхгүй. Тэр дундаас юу ч юм байхгүй. Тэгвэл та тэгэл ерөөсөө тэр байгаа газрын шүүхт нөгчих тэгэл болно. Байгаа газрын шүүхт нь гэхээсээ илүү та уг нь бол очичвол уг нь эвлэрүүлийн зуучлаар энийг шийдэх боломжтой юм байна. Яг боломжтой нэ? Эвлэрүүлийн зуучлаар. Эвлэрүүлийн зуучлал гэдэг юм одоо явж байгаа шүүхийн эвлэрүүлийн зуучлал гэдэг чинь тэнд та 30 мянган төгрөг л төлнө. Шүүхэд бол та 70,200 төлнө. Тэгээд 70,200 төлөнгөө шүүх эжэнд эвлэрүүлийн зуучлаар ороо гэж буцаач. Тийм учраас та тэр эвлэрүүлийн зуучлал гэдэг юм лөө хандвал танд хурдан шийдэгдэнэ. Дээд захиргааны журмаас бас салж болдог зохицуулттай. За та холбогдсон байна. Асууя. За. Энэ манай нэг байр ажиллан энэ кино үйлдвэрт 80 сая тань. Бишофко байр захирсан. Тэгэхээр нөө байр дөрвшөө. Та жоохон чанга яриараа утасчин болохгүй шүү. Байрын баригдаагүй юм шиг юм яриад ах шиг байна. Байр баригдаагүй асуудлууд дээр бол ерөөсөө 2-3 юм байж идэгэн. Энэ байрын баригддаг юм дээр хүнд шунал хязгааргүй байдгийг. Шунал хязгааргүй гэсэн барилга бол одоо ингээд одоо үндсэндээ бол нэг баг нугалдгийг. Одоо мөнгөийг тэгээ хүнээс урьдчилж мөнгө аваад төлцөө дөрвөө нугалхан тодорхой юм чинь нэгэл одоо босоод тэнгуут нь шуналтаад нөгөө барилгачийг ашигтай учраас энэ барилга барьж ирсэн бол ахаад энэ газар аваад ахаад энэ тэгэл баахан газарууд худалдаж аваад тэгэл шатчихдаг. Тэгэл эсвэл өөр юм нөгөө тансаглаад өнөөдөр их баян гээл одоо нөгөө 200 одоо юу гэдгийг Lexus худалдаж аваад тэгэл шатчихдаг шүү дээ. Тэгээ шатчих идэхэд одоо тэр барилгыг яаж барих юм? Ерөнхийд дүр төрх нь имерхүүл байдгийг. Тэгэл бүгдээр ингээд цагдаад өгөн шүүгд өгөн тэгэл эргүүлэл энэ иргэний маргаан эрүүгийн маргаан гээл яваад байдгийг. Энэ өстой заваа ажил байдгийг. За та холбогдсон байна. За та холбогдсон байна. Сайн байна. За сайн байна. Байна. Та яриад уу. За би нэг юм асуух юм аа. Байна. Асуу. Та асуултаа асуугаа явуучих. За би энэ намуу хавьтан компанид нэг 9 жил гараа ажилласан. За.
За тэгээд одоо бол гараад өөр ажилтай ажил юм л да. Тэгээд номын хуулийн компани энэ дэлгүүр дээр гарсан Улаанбаатар хотод нийтдээ 19 салбар дэлгүүр байдаг. Тэгээд дэлгүүр дээр гарсан тэр өрнүүдэд нийт ажлаараа төлөвлөдөг юм зарчим үйлчилдэг юм. За тэгээд одоо ингээд би 9 жил энэ компанид одоо өр төлсөн. За нэг сар дээр дор аж хамгийн доотлол нь 50-60 мянга. За дээд нь 200-250 мянга ингээд сар болгон 9 жил төлж ирсэн байхгүй юу? Тэгээ одоо би энэ компаниас гараад өөр ажилд ороод 2 жил гарсан болж байгаа. За тэгтэл номын хуулийн компани их зүүн газараас тэр авлагаар дул хэрэгцүүчнэр нь ууцтаад миний одоо хувийн эзэмшлийн гар утсаар ууцтаад чамдаар ингээд нэг 600 мянган төгрөгийн үлдэгдэл байна. Энийг төлөхгүй бол одоо ингээд шүүхт ханднаа. Тэгээ чамайг одоо шүүхэн байгууллагад хандна ингээд байнга дарамтлаад болдгүй. Энийг ер нь төлөхгүй гэж болох уу? 9 жил гарсан би энэ компанид төлөвлөсөн. 9 жил гарсан би энэ компанид өрдөлсөн. За тэгтээ зэрэг бүх цалингийн хуудас бүх юм байгаа. Та тэгтээ зэрэг өмнө нь төлжсэн бүх баримтуудаа байгаа юм байна тийм үү? Өөр төлжсэн. Тэр баримтуудаа аваад ерөөсөө шүүхэд намын холдинго шүүхэд өгчих. Намын холдинго шүүхэд өгөөд аудитын одоо шинжээчийн дүгнэлт гаргуулах хүсэлтээ гаргачих. Үнэхээр ийм юутай байсан юм уу одоо яаж яасан юм уу өр төлбөрийг заавал хүмүүсийн дунд нийлүүлж хийх тийм хууль нь өнөөдөр байхгүй. Та нар бусдын мөнгийг төлнө гэсэн хууль байхгүй. Тийм учраас энэ чинь болохгүй. Одоо таны хэлж байгаа би жишээнүүдийг олон юмнуудыг мэднэ л да. Зарим дэлгүүрүүд өгөхөөр дундын тооцоотой шүү гэл ингээл хийдэг. Дундын тооцоотой гэл тэнгүүд нөгөө худалдагч нь өөрийнхөө ээлжин дээр яадаг юм бэ гэхдээ тэр найзаагаа дууддаг. Нөгөө касны хүн найз нь хүрэл ирэнгүүт хурж ирэнгүүт аймаар үнтэй юмнуудыг авчаад сагсанд хурж ирэл одоо нэг 200 мянган цаасны бараатаа хурж ирэнгүүтэл нөгөө касны авчаад 20 мянга 30 мянга 40 мянга 50 мянга тэгээд гаргацдаг. Энэ бол үнэхээр байдаг юм. Тэгээд яагаад тэгж тэр хүмүүс өөрийнхөө юм хулгайлдаг юм бэ гэхдээ зэрэг тэр чинь за 500 мянган цаасны юм хулгайлжтай гэхээр тэр чинь 5% төлн тэр 100 мянган цаас төлн артал нь тэр хүн чинь 400 мянган цаасны ашиг он тэр 400 мянган цаасныхаа амийг өөр газарт 300-аар зарчдаг. Ер нь ингээд иймэрхүү бизнес өөрөө явж яадаг учраас энэ дээр ерөөсө хэн нэгний өрийг төлнө гэсэн ойлголт бол ерөөсө байхгүй. Тэгэхээр одоо саяны яг уучлаарай ах би. Тэгэхээр одоо саяны яг таны ярьсны чинь болохоор одоо хүн бидэд хуваагаад төлөвчдөг байхгүй юу? Харин тийм учраас намын холдонгоос касны одоо цэцэгчүүд юм, жимэгчүүд юм уу? Тэгээ касны үнэ зөөрийн албаг өөр дэм зэмгүй ажиллаа хийгээд тэгээд тэр компанийн төлөө ингээд зүтгэж явж ирсэн. Тэгээ тийм учраас нийт ажиллагаа донд өөрийн нийт төлсөн төлбөрүүдийнхээ жагсаалтуудыг одоо төлжсэн баримт байвал тэрийг аваад хүрээ дээр хоёулаа нийлээд намын холдон гэж шүүхтөгөөд үзье. Яадаг даварсан газар юм. Тий. За саяны хүн маань 96029703 гэсэн дугаараар холбогдож байгаа та манай офис дээр ирээд уулзч болно шүү. Ер нь бол бид нэр бол Монголын том гэсэн бүх компаниудыг шүүхт өгч үзсэн. Болдгол юм. Ягаад болохгүй гэж. За энэ оролцогч авчид энэ нэвтрүүлгийн цаг маань дуусах болж байгаа шүү. За та холбогдсон байна. За та асуултаа асуугаараа холбогдсон байна шүү. Давхар уцтай байна. Давхар дуудлага орч ирээд. Тэн чамд бэлцээ асуулт байхгүй юу? Одоо ингэж болсон. Болцсон уу? Ингээд танд. За тэгээ нэг асуулт. За энэ хүнээ. За та холбогдсон байна. Би наад хүний чинь өөр цохоо тэгээ уцмат хаяг нь авах гэсэн. За тэр одоо хуучин ард ирэхтэр очоод хуучин ард ирэх 100 ажил тэрээд үдгийн тэрний 3 давхарт 328. За. За ингээ манай нэвтрүүлэг 1-2 дахь өдрийн орооны 20 цагаас 7 хоног болгон шууд хүрдэг байгаа. За баярлалаа, баяртай. Яа баяртай.